Yay. Oops. Okay. Hello guys. 아트시고요. 어쩌시게. What? Are 라로 하는 경우는 예. Express JS backend 수업을 어떻게 읽히네 그치? 비디오 업로드 있으면 읽는다 잘 많이 봤어 우측에 두대 그래서 네 기체 읽히네 제일 나한테 프리 제한테 그 어떤 어떻게 Express JS 어떤 거 불투수는 뭐 байхгүй байгаа. 아, 바가. 네 기체 이렇게 헐시 조금 바가. 그때 들어 이러면 미니 호차 이러고 가서 서럭치. 대 어떤 데서 하일 쿰 밴드에 네 자도 페이스북에서 나서 서로 다서 스펙인 오늘 얘긴 비디오 리코드 키 오늘 후 되게 백엔드에 대해서 볼 때에 이런 쿰스 하일 거로 지르지르 아소가 되게 서치스 비 이런 백엔드 익스페시에 서로 작업하러 왔어? 제가 되게 어떻게 백엔드 서버를 띄워 붙여 가지고 비 말씀 있고 얘기하면 그대로 무슨 선호할 때 하고 저도 진이 아들 비 이것도 남네가 북페이퍼 아직도 있진 이런 것 어떤 어디 그 무슨 것도 언제 차가 쉬는 하이스트 다른 얘기면 어떨지 Хүмүүс унтчих яхад би ажиллаж байдаг. Аа хүмүүс ажиллаж яхад би унтчих байдаг. Аа whatever. Окей. Зяа тэгэхээр би юу ч гэсэн өндөө жоохон тайлаад тухтайгаа шиг суугаадахь. Окей. Зяак. Яг одоо би ноутбук-ын дээр ажилламаар байна. Яг л миний ноутбук-ны MagSafe залгуур нь эвдэрчихсэн нот болчиход байгаа. MagSafe charger гэж харах юм уу? Apple. Энэ яг миний ноутбук-ны залгуур. MagSafe гэж яриад энэ нь magnetic safe гэсэн хоёр үгний товчлол. Магнетик гэдэг нь болохоор англиар соронзон соронзыг магнет гэдэг. Тэгээд энэ утгаар яг тийм ихэнх одоо зүгээр плаг нөө залгчдаг залгуурууд байдаг. Темирхүү залгуурууд дээр болохоор юу яадаг? Ноутбук залгдсан байж байхдаа одоо дээгүүр нь хүм юм яв хажуугаар хүн явахдаа хөлөөр утсын татаа дэгэдэг ч юм уу компьютерын татаж унагах аюулгүй төснө ноутбукны ихэнх залгуурууд одоо юм үргэлдэг залгуурууд бол байдаг дугуй муу янз бүрийн хэлбэртэй сааны маань гэх юм бол тэнгууд энэ MagSafe гэдэг Apple-ийн нэг тэр нь болохоор хүн санаанд төвчл хөлөөрөө утсыг татлаа гэхэд энэ соронзоороос алчна тэг компьютер нь унахгүй аюулгүй гэсэн санаа тэг Apple юм хийхдээ дандаа төвөгтэйгээр юм хийдэг учраас бас л энэ залгуурыг задлах ямар ч юу байдаггүй боломж нэг төр энэ доторх нэвтрэх юм бол бас асуудал болно. Гэтэл ерөнхийдөө бол миний утас энэ дотроо пүршнүүд байт юм бэ те 5 ширхэг залгуур. Энэ дотроос нарсан зураг нэ. 5 ширхэг голд нь нарийн маш нарийнхын шар нэг юм байгаа. Тэр нь энэ тарагдахгүй байна. Ерөнхийдөө энэ 5 ширхэг ардтай пүршнүүдтэй тэгээд эдгээр нь коннект хийгээд тэгээд хэдэн вольтж тав дамжуулж байгаа яаж байгаа яаж байгаа гэдгийг компьютер нь мэдээд энэ яг Apple-ийн яг залгуур юм байна уу биш байна уу гэж одоо таних гэж Apple-ийнх нь болохоор дандаа ядаргаа болно. За тэгээд энэ пүршнүүдийнх нь юу халаад энэ жогнод олц би энийг нь бахаар салгаж аваад энэ урт нь байгаа төмөрийг нь тэр ерөөхдөө тэр юмүүдийн одоо ингээд scotch dot тогтоочихсон тэр пүршнүүдийг нь одоо хөдөлгөөнгөө болох гэх юм аашаа. А тийм учраас ноутбук-ныхаа одоо би ноутбук өвдөн дээрээ тавиад чөлөөтэй ажиллаж чадахгүй болчиход байна. Яагаад тэгэхээр нэг гоо тог батарейных нь салж нэлээд.
Тэм учраас би өөрийнхөө ремонт терминалаар явах болно. Девелопинг хийх болно. Стрим локал. Энэ бол миний одоо онлайн хичээл заахдаа би стримингтэй ашигладаг. Одоо яг миний хуудас би яг онлайнаар сургалтад зөвхөн бодохтой яг энэ дараа камераныхаа сонголт аваад input video input-аа сонгочихно. Би энэ video input-ийн төрөлд нь өөрөө виртуал камера тавьчих зүйлээ. Одоо би микрофоноо сонгох юм бол юм ярингууд одоо тэр юу хөдөлж харж байгаа. Тэр жижигхэн үүдэт байгаа нь болохоор background noise баг зэрэг юу татчихвч байгаа. Түүнийг миний OBS миний стрим хийдэг одоо миний энэ record хийж байгаа програм байна. Энэ маань Open Broadcasting software гэдэг дэлхийн даяараа бүх стримчд ашигладаг software. Тэгээ энэ дээрээ би audio background noise-ийг нь бол remove тохирхой бол хийдсэн байгаа. Хэрвээ энэ би properties хаана гэдэг лөө би санахгүй. Oh my god, audio properties filters энэ баг. Окей, наа. Гейс нойс яри яри яра. Тэгээд ерөөхдөө би хичээл заах үед намайг одоо нөгөөдөл сонсож байгаа хүмүүс минь бас background noise-гээр миний хоолойг тод сонсно гэсэн үг. Энэ шууд live background noise-ийг шууд стрим хийхдээ фильтрчихэж байгаа. Тэгээд миний өөрийн бас энэ юу телеком одоо communication сүлжээ маань болохоор Opus Webm гэдэг Google-ийн одоо web browser зэрэгсэн медиа форматаар стрим хийдэг. Тэр нь болохоор аудионы чанар маш өндөр гэсэн үг. Одоо би найзуудтайгаа өөрийнхөө телефоны серверээр найзуудтайгаа холбогдож утсаар ярихад Unity-д одоо юу гэдэг. Тэгэхээр өөр нэг дуудлагуудаар залгасан хажууд нь миний яриа бол хажууд бүр яг ингэ хамт байгаа юм шиг л орж ирдэг аудионы чанар. Яагаад тийм байна вэ гэхээр би аудио нь болохоор web технологи маань Opus гэдэг encoding-оор яадаг. Opus encoding маань болохоор DVD-ийн стандартаар секундэд 48,000 бит дата сэвлэхээр бол байдаг. Тэгэхээр гар утасны JS юм чим юм болохоор 8,000 бит зөвхөн нэг хэн аудио явна. Аудио стерео явахгүй. Зөвхөн моно 8,000 бит маш жижигхэн файл гэсэн үг тийм үү? Яг тэгэхээр дээр үед тэдгээр технологиуд бол интернетийн сүлжээ одоо сүлжээ удаан байх үед хилцэн технологиуд одоо бол сүлжээ өндөр урдтай болсон учраас бид нэр өндөр чанартай аудио бий бол ашигладаг. Тэгээд сургуулиндаа ашиглахад 48,000K тэгээд 48,000K стерео стрим хийгдэж байгаа. Заримдаа би бэкграундд одоо сонсож байгаа өгч мөч юм уу би явуулахыг хүсэх юм бол одоо энэ нь бол DVD-ийн стандартаар явна гэсэн үг. 48,000 гэдэг бол DVD-ийн стандарт, 40,000 бол CD-ийн стандарт болдог. Тэр GSM нэтрэгэд одоо TF-ийн эсвэл 8,000K бол бүр уучлаарай. 8,000K өөрөө угаасаа татдаг математик бодоо үзэж болно. 8,000K гэдэг 8,000 бит гэсэн үг. 48,000 бит гэдэг бол DVD-ийн стандарт. Тэгээд зарим аудио бол 96,000 бит, 120,000 бит гэдэг том бүр их дата бүр чанартай рекорд их аудио форматууд байгаа. Тэгтээ тэдгээр бол бид амьдралд бол хэрэглэдэг гэж бол биш. Тэдгээр нь зөвхөн аудио студиуд ч юм уу тийм газар бол ашигладаг. Өндөр чанартай рекорд хийж тэгвэл бидний одоо эцсийн бүтээгдэхүүн болж гарч байгаа юу бол бүтээгдэхүүн бол DVD-ийн стандартаар 48,000K. Тэгвэл энэ нь 48,000K стриминг аудио л юм. Тэгэхээр одоо би ингэ юм бол миний background-ны одоо тэр installation бол зөвхөн миний background-ыг харж байгаа. Одоо нэг хөгжим эхэлж байна. Дараагийн дөрөв орж байгаа юмуд. Тэгээ одоо энэ маань чангар тусан ингээд одоо бүмбүр орж ирж эхэлж байна. Та нар хэмнэлийн нь тарж байгаа бах.
Энд бол ямар ч миний хоолой бол байхгүй. Зөвхөн спикерийн. Зөвхөн одоо энэ спикерийн аудио стрим. Миний чихвч рүү орж байгаа сонсож байгаа зүйл гэсэн миний яриа. Одоо энэ видеон дээр бол би дэж хэрэг background бол record хийдэг байгаа. Гэхдээ энэ дүрсээр нь бол харж байгаа virtualization. За тэгэл би бол стрим хийж эхэлдэг ба энэ local гэдэг нь болохоор би хэрэв би үүнийг аваа ичих юм бол шууд watch me coding дэлхий даяар шууд стримдэж эхлэх болно. Би одоо тэмнийг хүсэхгүй байгаа учраас би local stream хийж байна. Энэ болохоор би зөвхөн өөрийнхөө docker-сэлж энэ миний MacBook computer руугаа холбогдож чинь гэсэн үг. За тэгээд би энд хамгийн ихдээ юу хийх вэ гэхээр би энд just нэг жижиг тодорхой файл өөрчлөлт хийе. Тэгэхээр би энд ажиллаа хийж байгаа үедээ би яг энэ одоо миний энэ дэлгэцэн хэмжээ бол миний хичээл заах үедээ live сургалтанд одоо ашигладаг screen. Одоо би ажиллаа хийж байгаа учраас би үүнийг томруулад илүү томор одоо миний MacBook одоо дэлгэцэн хэмжээ нь хэр томор харах боломжтой байна. Тэрний дүртэл нь маш томор харахыг хүсэж байна. Тийм учраас би өөрийнхөө одоо энэ watchmecoding.club гэдэг project-ийнхаа яг одоо энд бол юм байхгүй байгаа. Live дээр нь бол нүр утсан ч ямар юм байгаа би одоо санахгүй нэрээ. За зөв би сая live гарчлаа. Нэр нүр утсаныг харах гэсэн дээр би нүр утсан одоо л юу байгаа санахгүй байна. Ажиллаа бол ёо ингэж л утсан байна. Гэхдээ бол яг хайцсан бол биш би бол ажиллаа бол хийжсэн. Энэ live ядрагатай debugging гэдэг зүйл бол хийжсэн. Сервер дээр ийм юм байгаа юм би. Окей, material design input apps. Оо, сервер дээр энэ үзүүс хийчихсэн юм уу? Окей, whatever. За тэгвэл би одоо тэр project руу ороод components x.js миний терминалын хэмжээг одоо ийм хэмжээгээр солиод өгөөч гэж одоо би бол терминала хэмжээг нөлсч байна. Аа миний хичээл заахтаа ашигтай болохоор 120 24 мөр тэгээд нэг мөр нь болохоор 100 тэмдэгттэй. Ийм хэмжээгээр бол би хичээлээ бол задаг лайв стриминг энд одоо би яг ноутбукныхаа гэхдээ энд бас миний өөр нэг юм жаргал чинь 130-34 би аль аль ихдээ энэ томор нь үүсэн төршөө үзэж бодож байна. Save, restart. Control араа дарангууд миний нөгөө терминал дээр control араа дарж байна гэдэг. Үтцэд гэрээ. Окей. Зятингүүдээ би Kmax ажиллаж байгаа терминал руу ороод энэ гитэрхи том байна. Саяны метр 100% гэдэг юм байна. Миний өөр үлдээ системи тохирхоо. Яг тийм миний Mac-ийн тохирхоо харагдчихж шүү. Одоо болохоор би энэ систем маань бол Mac биш болсон юм маань бол оо биш. Энэ маань бол Ubuntu 14 систем. Яг physical machine нь бол MacBook Pro 2010 оны зэрэг. Тэгвэл дотор нь систем нь бол Ubuntu болгоцсон. Энэ маань болохоор миний Ubuntu-гийн тохирхоо гэж байна. Би энэ чи Ubuntu энэ үүтэн системүүдийн хас болоод энэ нөгөө хинжээнүүднаас би өөр өөрө тохирулсан баг шиг байна. Энэ болохоор миний macOS. Окей. За яг тэгэхээр refresh. Nice. Окей, ямар ч хэдүүдтэй балиар ногоо юмгүй. Яг таарсан юм. Миний болоо миний одоо Ubuntu-гийн системтэй мөрөн нэг мөр
баг юм уу гэж анзаараад байна. Би 35 болгох хэрэгтэй юм шиг байна. Save, refresh. Yes, яг таарсан. Одоо миний яг миний Mac дээр гарч байгаа терминал. Одоо энд бол миний web terminal мэн бол одоо яг харуулж байна. Тэгэхээр хамгийн эхлээд би энэ файлыг таахдаа би энэ control дээр би яг хичээл дээр нэг problem над тулгарсан. Үүнийг би бас энэ дээр засах хэрэгтэй болох гэж чинь нэгд би ажиллаа яж байгаа учраас би энэ control W-г дарангууд миний web browser яцсан. Close хийгдсэн. Oh shit. Яг тэгж. Но браузер дээр хэрэв би нэг control W өгсөн байгаа. Энэ табыг хаах. Тэгэхээр би үүнийг эхлээд override хийх хэрэгтэй гэж бодож байна. Тэгэхгүй яг дээр би хичээл дээр энэ одоо энэ компьютер дээр би нэг яг өөрөөх Mac компьютер дээр суудсан байгаа юм шиг бодоод би одоо энэ Windows дээр нэг Mac дээр яг нэг одоо өөрийнхөө physical яг машин дээр сууж байгаа юм шиг одоо MacBook Pro компьютер дээр сууж байгаа юм шиг би эхлээд control W дараад нэг файл хаахтаа би Windows editor дээр control W дарж файл хаадаг. Тэгэхээр control W дараад нэг browser мэн дэд энэ бас энэ болохоор том problem. Тэгэхээр би үнийг хэмжээд засах гэж бодож байна. Энэ маань front end зөвхөн яг би яг одоо back end руу хасах юм гэхдээ би самжаа програмуудаа засах хэрэгтэй гэж бодсон учраас main stream page энэ бол одоо миний stream. Одоо яг та нарын энэ харж байгаа URL дээр би stream гэдэг хуудас гарч байна. Гэтэл энэ бол миний GeForce front end code browser-ийн одоо яг browser дээр зориулсан рендерлэгдэх одоо дэлгэцний дээр яг чи рендерлэгдэх зүйлстэй холбоотой. Ер нь утганда browser-тэй холбоотой баг код байгаа. Гэтэл энэ харах юм бол яг Node.java script шиг файлуудаа include хийж байгаа харж авах яг энэ require гэдэг function би энэ сүүлийнхээ энэ express backend сурвалт энэ видео дээр би ярьсан require гэдэг файл маань яаж чилдэг яг л Unix-ийн файл include хийж чадах адилхан гоо файл систем нь бол Windows дээр ихтэй ингэж бичих байх backslash backslash гэж яг тэр Windows дээр файл систем маань болохоор Windows дээр ингэж бичигдсэн байдаг. За маш чамаг файл руу ороод би ингэ харах юм бол Windows маань backslash тэмдэг тавьдаг. Backslash маань JavaScript параметрын дотор string-ийн дотор бол special character. Үүний араас backslash n гэх юм бол escape new line гэсэн одоо тэмдэгт ийм болохгүй бол бид нэр энэ бол backslash биш юу зүгээр string-ийн дээр байгаа backslash үгдэнд бич гэж одоо Windows дээр бол бид нэр хоёр шиг ийм тавих хэрэгтэй бол нэг жоо ядаргаатай. Гэтэл сүүлийн нөт сүүлийн вершингүүд бол forward slash одоо ингэ бичсэн байсан ч гэсэн Windows машин дээр ч гэсэн ойлгодог бол болцсон. Энэ бол нэг тийм no problem яг ингэ бичсэн код бол одоо энэ бол харах юм бол яг л нөтж байгаа script backend код шиг харагдаж байгаа. Гэхдээ энэ бол миний үнээртэй frontend код. GeForce framework гэдэг юм л ирдэг юм. Яг би Node.java script server side frontend гэдэг зүйлс нь бүгдээр яг ижилхэн кодыг ширэлдэг байхыг би бол хүссэн. Энд авах юм болоод GeForce framework-ийн хаотоо би энэ видеон дээр бол би энд үзэх хичээлүүдийн хамтдаар GeForce file system гэдэг library-г нь бол зааж ирсэн. Энэ бол тэгэхээр файл систем бол яг ч server side-тэй холбоотой. Магадгүй ихтэй би ирээдүйд GeForce файл систем front end side дээрээс back end файлуудаа бас өөрчилж болдог ч юм уу. Тийм бодгож бас болох байж магадгүй ихтэй би хүсвэл ихтэй одоогийн өдөр GeForce FS мэнд дүнжиж эхэлж байгаа жижигхэн library хамгийн эхнийхээ version дээр явж байгаа ганцхан ширхэ индекс JavaScript файл байгаа. За яжгаарэ. Тэгэхээр би энд дижигсэн одоо би энд болохоор засагч байгаа баг гэ багч хийх нэшин.
нэг зүйлийг би энд ямар ч хэлсэн power right гэдэг control w гэдэг key event-ийг тэгэхээр би хэрэв би энэ stream гэдэг page дээр орцсон байгаа бол control w дарахад browser key хийгдэхгүй шүү гэдэг би энд хэлж өгөх хэрэгтэй болно гэсэн үг. Тэгэхээр би энд browser-ийн event-ийг сонсон. Тэр бол window object-нээс шууд сонсч болно. Window add event listener. Одоо энд native browser-ийн native JavaScript код бичижин. Add event listener гэдэг бол add event listener гэдэг бол browser-ийн native код. Зэрэг үгдмийн болохоор key down event үрэй ямар нэгэн keyword дарах юм бол тэр event-ийг над e гэдэг variable-аар өгнө. А энэ бол ECMAScript 6-гийн arrow function гэдэг зүйл. Одоо дээр нь ч гэсэн энд arrow function бичсэн байна. Гэхдээ үүнийг бол одоо ингэ бодчих болно. Зүгээр function expression гэдэг anonymous function басч чадах бол яг адилхан. Эсвэл энд var fn бол in function шүү гэж яагаад тэгээд дараа нь ишээ fn function-га пасчих болно. Яг адилхан зүйл. Гэхдээ би ингэж ядаргаатай код бичмээр байгаа ч бас in function мэнд ганцхан параметртэй аргументтэй event гэдэг JavaScript browser-ийн native event гэдэг object-ийг болов. Тэгвэл би тэр event гэдэг variable-ийн нэрийг болохоор e гэж бичээд энэ бол event. За тэгвэл би энд үчсэн би хэд хэдэн зүйлийг харахыг хүссэн. Би одоо санахгүй байгаа учраас event-ийг зүгээр browser дээр log хий. Тэгээд log хийх нь цааш юмтэй зүгээр би энд тэгээд log хийчих. Тэгээд deep hour pause. Одоо би refresh хийж чаад энэ refresh хийж байгаа нь болохоор network-оор chief of framework man backend-ээс одоо бүх одоо энэ бол developing mode болохоор одоо бүх файлуудаа load хийнэ. Яг server дээр бол ийм олон request явахгүй. Яг production дээр бол ганцхан application гэдэг JavaScript файл хэдхэн файл татж байгаа. Гэрээ network tab-ыг арах юм бол refresh хийлээ. Яг тэр энэ бол яг production дээр ажиллаж байгаа маш хурдан ажиллах хэвээр. Одоо энэ load хийж байгаа нь харагдаж байна. Тэгээд developer tool-ийг нээчихсэн учраас disable гэж шигцсэн учраас ямар ч гэшгүйгээр одоо бүгд нэг ингэ сүлжээгээр татчих эхэлж байна. Тэгээд бүх файлуудаа болохоор ийм хуцаа дутлаа гэдэг. Хэрэгэн дотроос харах юм бол одоо зарим request-ууд нь бол одоо Google руу гараад авцсан байгаа. googleanalytics.com гэдэг яа тэгэхээр би Google Analytics дээр миний сайтыг одоо хичнээн хүний сард үзсэн байна ч юм уу эсвэл аль улсаас ямар хүмүүс үзэж байна ч юм уу тэмхүү зүйлсийг бол дараа нь гаргаж авч чадна. Google Analytics би зүгээр датагаа өгч дээ гэсэн үг. Зөв тэгэндээ сарах юм бол одоо хэдэн library JavaScript-ууд хамгийн сонь нь application JavaScript байхгүй байх юм. App.js гэдэг зүйл багс. Оо. За зөө тэгсэн ч гэсэн энэ байхгүй багс. Сонь юм аа. Яг эсвэл би нэг App.js нь script tag дотроо app.js гэдэг энд болохоор library.js, application.js хоёрын JavaScript файлууд игээд тэнгүүдээ шууд jfrequery main.js гэдэг параметр шууд эхэлчихэж байгаа. Jfrequery framework front-end нь бол ерөөсөө энэ яг одоо production дээр бол энэ developing mode дээр болохоор одоо энэ арах юм бол би refresh хийгүүд та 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 баахан файлууд load хийж байгаа. Яг тэр одоо миний requires файлууд нэг маань болохоор server дээр change sect нэг файлууд нь update хийгдсэн байж магадгүй. Яг тэр би developing хийж байгаа учраас айгүй их сэвлэн файл өгчлөн. За тэгэл би дөнгөс сая одоо файл change хийсэн. Та нар бол энэ change-ийг бол харж санаж байгаа бох. Оо би ямар ч хамаагүй keyboard дарсэн чинь debug хийчлээ. Debugger pause browser дээр одоо. Аваавар. Окей, гэхдээ console дээр keyboard event би эндээс харсан зүйл нь болохоор
control key гэдэг зүйл хайж гисэн. Оо, CTRL key. Окей. На тэнгуэтэ би play please. Окей. Хэрвээ e.control key би одоо бол бичиж чадахгүй юм байна. Oh my god. Ингэнэ. Gatsby нэрийг аваад зүгээр please come on. Товчлоор дарчлаа л гэдэг юм аа. Key down гэдэг. Би shift дарж байгаа би нөгөө key үсгийн томор ич гэсэн чи чадахгүй болчиход байгаа. Оо мата. За яг зүгээр сэвлж. Save. Okay. Тэгээд refresh. Keyboard-о дарангууд таваас авсан юм. Үнэхээр ядаргатай. Зя одоо гээд сэвлсэн. Control key. Control төвчлөрийг дараад and control W үсгийг дарсан байх хэвээр. Shift нэт нь хамаагүй. Орчин үеийн гүн дээр бол key гээд дарчиж болно. Гэхдээ би яг key code-ыг нь харахыг хүсэж байна. За тэгэхээр би энэ гингэн хэрэг control төвчлөрийг дарсан бол log e.key.keycode гэж санаж байна би. Key code бич код хоёулаа адилхан зүйл санагдаж байна миний бодлоор. Ер нь бол би key code-ор нь бол ашиглахыг хүсэж байна. Тэр нь бол яг хуучин browser дээр үеийн browser дээр хүртэл ажиллана гэсэн үг. Гэтэ энэ програм байна ажиллахгүй л дээ ер нь дээр үеийн browser дээр. Тэгтээ юу зүгээр найдвартай дээр би код оруулт гэж хэлдэг. За ячсан би нөгөө контролоор дарж байгаа ямар нэгэн төвчлөөр дарангууд надад тэрнийг бол хэлж өгнө. Гэтэ би контролоор дараад W-г дарах юм бол цог маань шууд хаагдчихана би харж чадахгүй. Тэр контролоор дарж байгаа аа fucking that's the bit. За би shift дарж байгаад ямар нэгэн төвчлөөр дарсан бол тэр төвчлөрийн key миний дарсан төвчлөрийн харагдлын артын key code-ийн ASCII key code-ыг харуулж холно. Одоо энд бол яг control гэдэг төвчлөөр 17 гэсэн key code-од нарагдчихээн. Би W төвчлөрийн яг тэр би W үсэг гэж аймаар гоо яг тэр хилээс өлтсөн гэж болно. Одоо орс хэлтэд л ч юм уу гэх юм бол W үсэг өөр улсын keyboard-ууд ядаргаатай ядаргаатай зүйлсд бас бий болно. Тэгэхээр оо би control W дарахгүй юм байна. А тэр ядарга болно. Би зөв зөв би саний control W би яг хүсэж байгаа юм байна. А за яг тэр яг уу. Одоо би жишээтэй дарж байгаад ямар нэгэн key дарга. Жишээтэй дараа би W хэсэг дарангууд shift 16 харагдчихээн. W. Fuck. Okay. 97 key code. Юу ч гэсэн би дахиад нэг зүйлийг харахыг хүсэж байна. Энд pause. Shift W биш Shift W окей боло газраа бисээ Shift W дээр чинь нөгөө editor дээр developer-ийн event object-ness би key code бол 16 хамаагүй which code гэж нэг байгаа which which юм бэ зүгээр 16 энэ ижлэхэн зүйл гэж бодож байна за тэгвэл би энд нэг туршилт хийгээд хэ shift тэгэхээр дараад and okay и dot key code тэнцүү тэнцүү 97 би яаж w үсгийг зүгээр мэдэх юм бол w үсэг чинь зүгээр аа ядарга зүгээр би ингэчээ Нэ дарсан төвчлөр болгоныг надад харуулна. Refresh. Одоо сайн нэг код би change хийгээд сэвэлсэн учраас serverless шинэ код татчих хэрэгтэй. Тэр мэ pre-processor гэдэг зүйл бас
замд нь ажилладаг браузер дээр сайн нэг код ажилладаг болохын тулд яг тэгэхээр код мод new javascript-ийн код бол сайн харагдчихсан. Гэхдээ chief of framework дээр яг ижилхэн кодыг server дээр ч front end аль нэг дээр нь шахах мөг ашиглаж болно. За одоо би энд болохоор WS-ийг дараах юм. Ягаад 87 87 87. Окей, болж байна. Key code нь бол 87. За тэгэхээр би энд хэрвээ control товчлуурыг дараад and e.key code тэнцүү key w. Окей, миний game engine-ийн code-нууд дээр би ихэвчлэн иймэрхүү code-оор бичих туфта үсгнүүдийг болохоор key гэдэг prefix-тэй байд. Эсвэл e-name шиг ер нь бол иймэрхүү байдлаар macro байдлаар айгүй олон game engine-ууд бас бичигдсэн байдаг. Тэгээд би яг тэр дизайнер одоо энэ JavaScript code-нууд бас адилхан constant үүсгэж байгаа гэсэн. Constant key w бол 87 шүү. Окей. Хэрвээ дарсан бол event.prevent default битгий цонхыхаа big log in browser дээр хэзээ ч control w-га дарж би энэ tab-ыг бол хаахгүй. Тэгээд ийм болох юм бол ямар нэгэн байдлаар би өөртөө мэддэх мессеж өгөх үү, яг би бас тийм бодоод байна. Ийм бас control w-г event prevent default гэдэг одоо тэр event-ийг бол cancel хийчихэе гэсэн үг ерөөхдөө. Энэ event болоогүй. Уггүй цааш browser маань бол цааш одоо юу ч хийхгүй нэг болоогүй юм шиг л одоо бодно гэсэн үг. Тэгэхгүй бол prevent default гэхгүй бол одоо энэ tab маань бол хаагдчихна. Түүнийг би бодолж яана гэсэн үг. Энд юу ч хийхгүй шүү энэ event. Hey, shut the fuck up. Хэрэв энэ хоёр товчлуурыг зэрэг дарсан бол control товчлуур дарсан. Тэгээд key code нь w байгаа бол prevent default cancelлаад тэгээд над өөртөө нэг юм мессеж өгөх үү яах вэ? Уулын user interface дээр би notification ч гэдэм үү тиймэрхүү зүйлс хийсэн байсан бол pop-up ч юм уу нэг тиймэрхүү маяга зүйл дэлгэцийн хааны газар гаргаж ирээ. Тэгээ control w-г дарсан event болонгууд сая би cancelдчихлаа шүү гэдэг тийм мессеж харуулдагаар бол хийч болон гэдэг яг надад тодорхой би зүгээр cancelд control w key үүдүүл одоо key keyboard shortcut гэдэг үг лөө одоо энэ үсгэнүүд ээ одоо л ярилээ class tab нэслэт зүгээр юм чи тээ ойлгомжтой. Окей, за refresh. Энэ хуудсан дотор л гэдэг би зөвхөн энэ зүйлийг хийхийг хүсэж байгаа. Өөр газар бол control w дараа browser-ыг хааж болно. Яг энэ stream гэдэг URL дээр бол no. За би control w. Oh no. Окей, тэгэхээр browser ctr w close tab cancel. Ер нь бол би мэдчихин да on before close гэдэг event ажиллах байх гэж бодож байна. Мичсэн keyword enter handle хийж болдгиймүүгүй юу? Хайгаа үзэтгэе. Энд нэг нөхөр бол асуусан байна. Яс ингэдэ welcome back яриара. If you found this question яриара shut the fuck up. Ер нь бол browser дээр яг энэ event-ийг л ашиглана ах гэж бодож байна. Тэгвэл би browser дээр эн чинь юу? Энэ event-ийг ажилуулла гэж бодоход энэ маань blocking code. Би blocking code байлгамаар гүйн. Non blocking. Key-д овн event
хэрвээ контрол төвчдөөр дараагүй ретророн хэрвээ key code аль нэг код нэрээ бич юм уу key энэ болохоор зарим браузер дээр энэ байгаад энэ байхгүй болно зарим дээр нь энэ байгаад энэ байхгүй болно энэ болохоор энэ хоёрын аль нэг нэгсэн байна хэрвээ нэг аль нэг undefined байхгүй бол undefined буцаана гэсэн үг тэр тохиолдолд бол ер нь хэд бол false value apparently expression ажиллана гэсэн үг энэ нэгтэй асуулт бол дээр үеийн асуулт багш маань тэгээд энэ тарахад бол эг маск 5 дээр болчихсоо хараад чинь control s event-ийг одоо browser дээр жишээл cancelдчихэж байгаа browser edge browser дээр бол support enable чинь яри яри яра энэ бол тэгээд тэнд харангууд өгсөн байлаа note chrome firefox эднэр бол үнийг ашигладна хэрвээ дээр юм браузер дээр бол ингэж болно гэж юм багта. Stop propagation. Үүнийг би дуудах хэрэгтэйсэн болов. Control S бол 83, Control W бол 87 бид нэр дүнгийн хаагад олцсон. Stop propagation. Тэгэхээр саний миний сүүл таасан табыг нэг гэдэг. Ингэж хурдан нээж болно. Окей, энэ болохоор би stop propagation. Гэтэл энэ би итгэхгүй л байна. Propagation энд хамаарлыг боллоо гэж бодож байна. Чсэн таашаад үзье. Inspector түглээнэгээд refresh. Гэтэл debugger тавиад debug хэрэг зогсоож болж байх юм бол зогсоож болох найдвар бол байгаа гэсэн үг бас. Oh my god. Browser front-end юм дээр Chrome эднэр дээр бол түрүүний тэр before event гэдэг event-ээс өөр боломжгүй болох гэдэг шиг байна та баг. Тэр мэнд ихтэй blocking code би яг blocking code browser дээр бол бичмээргүй л юм чсэн би debug тавиад үзье. CTRL key CRTL аргагүй штэ control гэдэг би буруу чсэн биш анхнаасаа Oh my goodness. Зэрэг консолд орж байгаа би control tab-ий. No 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 гэж. You can't prevent control W гэж юм. Бас зарим өөр хэдэн control dot browse юм shortcut-уудыг control S эднэр дээр бол болон тэгтээ control W дээр бол болохгүй л гэсэн нэг comment бол харагдчихлаа юм. Key down part of the seem to work. Chrome юм яри яри яра зүбэнтүү X-ийн гүбэнтүүгийн бас ядаргатай боллоо гэж шингэдэг. Энд дээр ямар ч байсан болж исэн л гэж чинь зүбэнтүүгийн return value яри яри яра come on надад тэгэхээр blocking code ашиглахаас өөр сонголтгүй болж таарах гээд байна. Мичсэн би үүнийг хаагаад үзье. Before num blocking synchronous blocking code shit yes. Нэг секунд blocking in the sleep function бичсэн байна. Blocking code.
Аа, би блокинг код ашигламааргүй байх юм браузер дээрээ. Ялангуяа девелопмент хийж байгаа үед бүрч ашигламааргүй байх юм. Аа, non blocking on before unload. Browser prevent close tab event non-blocking. Би юу ч гэсэн саяны ивентний documentation руу нэг очих хэрэгтэй юм шиг үзэгдэв. Event handlers, event properties, unload trees. Окей. Яг одоо browser маань энэ таби хаангууд memory-гоос баах нөгөө датануудыг арч шавирхт болон дараагийн өөр таб өөр бусад параметрт memory-г ашиглуулахын тулд одоо ашиглан тооцсон memory-г. Тэгээд яг тэр үедээ бол unload event бол ажиллана. Browser дээр бол одоо бүх юм а delete хийх гэсэн үг ерөнхийдөө бол ер нь бол heap дотор бол байгаа allocated memory. Тэгээ яг энэ үед нь болохоор яг unload хийхийн өмнөхөн болох event, яг unload хийхийн өмнөхөн биер хээ бити unload хийгээрээ би бол cancel хийх хүсэж байгаа. Гэтэ энэ маань яг яра still cancelable. Гэтэ үнийг security зэрэг бодлоноос олж бас үнийг ингэж хэлсэн юм байж шалтгаантай байж бас болох юм байна. Яг тэр баахан хакерууд үнийг ашиглаж хүмүүс мэддэггүйгээр одоо браузер дээр нас pop-up одоо энэ яг энэ одоо бичсэн байдгүй combat unwanted pop-ups одоо бага рекламны pop-up-ууд гарч ирээд байдаг. Some browser don't display prompts created yara handlers unless the page has been interacted with. Okay. Moreover some зарим бүр дэлгэцэн дээр гаргадагчгүй гэж байна. Бүгд бол яг энэ миний хүсэж байгаа зүйл. Зарим browser бол бүр some don't display the method гэж байна. Энийг би бол хүсэж байгаа ямар ч. Яг тэр одоо энэ би бол Chrome дээр мэдчихээн энэ ямар нэгэн prompt confirm alert гэдэгтэй адилхан function гарч ирнэ. Бидний бол одоо blocking code. Одоо ингэ бас бүх юм гацаад одоо бүх юм блоклогдоод ингэ зогсчихж байгаа. Тэнгүүд confirm одоо нэг иймэрхүү юм болно гэсэн are you sure close tab одоо нэг word mode дээр ч юм уу парамтчаад хүмүүс ямар нэгэн зүйл эдэдлчээд word хаах гэнгүүт хээ энэ word дээр ямар нэгэн файл change хийсэн байна эдгээр нь файлыг хаахаас өмнө сэвлэхүү яах вэ гэдэг асуудаг тиймэрхүү зүйлийг бол хийх чадах гэсэн тэгэнгүүт одоо иймэрхүү cancel хийх юм уу одоо unload хийх нь өмнө зогсоо одоо үнэ cancel хийх юм уу гэсэн заавал prompt бол гарч ирдэг. Энэ бол security шалтгаанаар Google Chrome бол ингэж бол хийгдсэн. Firefox эдгээр бас тийм байгаа гэж бодож байна. Өөр нь миний хүсэж байгаа зүйл би болохоор зөвхөн файл хаах гэж байгаа. Ийм зүйл хармааргүй байна. What the fuck. Ctrl W event би override хийж болохгүй. Тэр бас жоохон онцгой байна. Keyboard shortcut. Event prevent бол method instead яра. Энд бол яг cancel гэх загвар нь бол харагдаж байна. Event-ийг cancel дэн. Тэгээ return value нь keyboard requires. Return value to be set одоо Chrome browser дээр бол заавал return value гэдэг зүйл нь ямар нэг string байх хэрэгтэй. Тэр нь бол асуулт нь байдаг гэсэн хэрэгтэй сүлдээ card code-д Chrome яг нэг өөрийнх нь асуулт гарч ирдэг болсон яг тэрний бас хүмүүс судлаа юм чи өөр юм сольж чад бас хүмүүсээр судлаа AES нөө даруулж байна. Тэгээ хоц close tab хаах гэж байгаа яг тэр үед. Энэ бол living standard гэж нэр нь бол HTML 5. Би энэ pop-up window-ыг бол нөхсгүй л байгаад байдаг. За яг одоо ямар ч байсан таба хааж яг онлайн сургалтын үеэр таба хаах юм бол бүр боломж болно. Тэгэхээр одоо ямар ч байсан
зэрэг нь хий. За. Окей, whatever. Тэгэхээр би яг цааны төр ивентийг бол өөр газар ашигласан бол байгаа. Миний фронтенд код нотер ингээд хаана байгаа. Окей. Services дотор бол үүсчихсэн. Season manager би record хийж байгаа үед одоо яг энэ watch me coding энэ юм аа энэ record товчлуурыг дарангууд энэ манай record хийж гэлдэг энэ сайт манаас browser дээр ямар ч програм инсталлах шаардлагагүй шууд browser дээр record хийчихлээ. За тэгвэл энд бол яг тэр миний ашигласан код харагдчих энэ да. Хэрэв би record хийж байгаа бол би prevented тэгээд надаас асуулт нөгөө ямар ч асуух яриа. Одоо яг тиймэрхүү байдлаар би бол нэг сая энэ бол ашигласан. Гэтэ одоо энэ код нэр би энэ sys recorder энэ төр бол хамаагүй үний оронд бол condition өөр болно гэсэн үг. E dot control q and e dot түрүүнийх шиг код гэж variable үүссэн бас зүгээр л магадгүй юм. E dot which энэ бол ихтэй хуучны код л тоо. Одоо цагтаа л ихэнх бүх browser дээр key code гэдэг зүйл бол байгаа би бол ихтэй байна. Аа. Энэ зүгээр яг түрүүнийх шиг бас бичих болох юм байна. Тэр event control төвчлөрийг дарааг бол энэ function хийхгүй шүү дээ. Аа, энэ яг зүгээр guard my-г ингэж ашиглаж болдог. Гэхдээ олон statement бичиж чинь гэсэн код маань. Аа. Тэгэхээр түрүүний над тэр бичлэг надад таалагдсан. Энэ бол би code-ны дизайн нэг кафетчлаа. Хэрэв key code энийг би ихтэй харин чигнээс нь key code гэдэг variable төр сэвэлж аваад key code бол key w юу w вэ? Кос. Come on, энэ зүйл байхгүй ш нь нэр одоо. Ер нь бол би энэ хуудсан дээр return зарим юм дээр бас return гараж гэдэг янз бүрийн browser дээр энэ close event-ийг cancelддаг аргууд нь бол энэ харагдчихэв. Prevent default return message энэ тохиол би өмнө нь ямар message чичсэн байсан юм бол доо. Сайн нэр cancel close event because is recorded recording. Окей, шалтгаан нь энд бол ийм байна. Record хийж байгаа учраас close event-ийг cancelцсан. Энд болохоор би би нэг угаасаа бас тэр console log дээр юм бичих гээдсэн. Тэр маань ерөнхийдөө энэ баг энэ болж байгаа ч гэж байна. Нөгөө би notification түрүүн яриадсэн тийм хийхгүй яах вэ гэдсэн. Энэ маань л хүчээр одоо хийхээс өөр browser-ийн ихтэй blocking version тэр нь жоохон онцгой. Гэхдээ яг тэр маань ерөнхийдөө баг дижитал зүйл болж байна. Би энд явах гэж байгаа даа. Тэгэхээр юу хийчих вэ гэхээр Zoom you cannot close tab. Оо, яаж би close хийсэн гэдэг чинь байхгүй шалтгаан. Би тэр чинь энэ нэр control w-г би cancel гэдэг байгаа шүү дээ. Нь бол Тэгтээ яг юу ч гэсэн байж болох юм. Тэгээ би яаж нүүдсээ хааж чадахгүй болохоор шал бас удахгүй болчих юм шиг. Close-ийн дараа чаагдахгүй, юу гэж дарсаа хаагдахгүй. Ээ чи энэ стрим хуудсан дотор байхад бол чи чаана чадахгүй юм даа. Биг нь бол ерөөсөө хаагдахгүй тав болчих чи. Тэгэхээр шал юм болох нь. Айн browser нэр асуутай тийм болохгүй төлд. Реклам үзүүлээд ич болно. Ядраатай тав нь хаагдахгүй. Тийм болохыг бол Google бол үсэхгүй байгаа. Тэгэхээр Google бол шууд таах юм уу, үгүй мүү гэдэг асуулт асуух бах. Тухайд нь би yes no гэж сонгочих жолон. Тэгэхээр okay. You cannot close tab in stream page. Error message. Okay. Message before leave нэ. Энэ яг энэ variable-ийг үсчих copy dot. Дээр баах юм уус constant үсгэсэн би key code дүүнийх орон дээр очих юм аа. You cannot close tab in stream page. You cannot close tab without permission. Би өөрөө permission гэдэг нэр өгсөн. Yes no. You cannot close tab without permission in stream page. Whatever.
Окей, нейромесүүд ер гэдэг бол болж байна. Гэхдээ би үнийг ингэж миний кодны лимитнес гарч байгаа юм. Гэнэ. Ерөнхийдөө би олон мөр кодчтой бол grouping expression их ашигладаг. Яа тэгэхээр JavaScript automatic semicolon insertion гэдэг very bad зүйл бол байдаг. Энэ stream page дээр ашиглаагүй shader code-ны options гэдэг миний OpenGL graphic shading language. Одоо шууд энэ browser дээр биш graphic JavaScript дээр code чит шууд graphic card-ын дээр тэр их рендер хийх гэсэн үг. Тэрний зүйлс харагдаж байна. Session recorder яра. Эндгээр зүйлс энд хэрэгтэй юм болов уу? Хэрэггүй санагдах юм. Session recorder гэдэг нь. Хочны. За энэ refactor хийх зүйл бол биш хатан бол refactor хийх гэж бол ирээгүй. Окей. Message before okay. За тэгэхээр refresh. Одоо би control W дарангууд надаас permission асах болно. Hey, changes you made may not be saved. Leave yes, site yes, no. Okay, browser бол Chrome бол ийм message-ийг бол асуудаг. Энэ message-ийг бол хууч сольж болдог гэсэн түүнийг бол болиулцсан. Browser бол үргэлж одоо яг тухайн хэрэгцээ хэлээр нь яг энэ зүйлийг асууна гэсэн Google Chrome бол ээ энэ сайтнаас гарах уугүй юу? Cancel гэдэг гарах event cancel гэдэг байна гэдэг. Хүчээр баах реклам үзүүлээд байх юм бол хэсгүү. Окей. Энэ тохиолдолд би cancel leave. Окей, cancel. Nice. Окей. За тэгвэл одоо би тушаа үзэх файлыг би control W эсэл эм control tab дээр ивент орсонгөө зэхөө ремотор ачиж байгаа үед control browser дээр байгаа үед control W би ашиглаж чадахгүй болчих гээд юм тийм ямар ч байсан. Би ч гэсэн нэг дахиад гуглдэж үзье тэгээ. Browser alright CTR last time дээр. Extension руу нараад keyboard extensions add control w short гэд to any chrome extension you like now control w does not close tab. Тэр би өөр tab дээр явж байгаа би тэг бос юм дэж дармааргүй байна. Энэ browser-ийн хаяг дарах гэдэг би зөвхөн миний сайтын дотор control w-ийг би хай гэвэл control key дардсан байгаа. Oopsie Chrome. Evil control w гэх нэг clear evil control w. Key down. Stop error яра. Энэ шиг өгөөд event listener. Энд нэг нөхөр баг код юм бичсэн байх шиг. Extremely annoying since control w юм. Яг энэ миний над тохиолдсон яг миний ижлэн проблем байна. Vim equalizer гэдэг миний text editor Vim. equivalent of control нэмэх backspace. Айрат яр яр яр. Temper monkey script. Event listener. Wow. Control овчлорыг дарсан бол stop in function
За зин expression би ойлгохгүй юм. Ямар ч үсэнд нэг variable үсгээд stop evil function, clear evil function. Stop evil function га энэ шүү дээ stop evil function. Тэнгүүдээ event listener stop before. Nice solution. Яг энэ миний бас түрүүн халт толгойд бас нэг халт нэг яг юм их бодол нэг зурсаа гэж хэлсэн. Гэхдээ яг яаж кодо бичгийг нь яг нарийн ингэж бол хараагүй. Гэхдээ санаа яг юм их санаа орж ирсэн түрүүн. Яг тэр код бол энэ харагдчихээн. Би нэг нээж дурсчихсан ээ. Энэ very nice, very nice. Superuser.com энэ хин гэдэг юм өхөр. Энэ хоёр хүн бичсэн байна. Edit хийсэн. Delta carrier энэ тэр би бол like дармаар код харагдчихээн. Зяг тэгэхээр яг түрүүний хоёр solution хоёрыг нь хослуулсан эсвэл сайн болохоор key down event хэрвээ control touch-ыг дарсан бол түрхэн зүрийн тэр event-ийг хийгээд тэнгүүдээ 1 секундын дараа тэр event-ийг тасчихал юм байна буцаагаад нэмэргээс устай чинь энэ секунд гэдэг арай л урт хугацаа санагдаж байна миний бодлоор. Гэхдээ юу ч гэсэн control w-г олж агаад тавьсан бодё. Хэрвээ event.control төвчлөөр control key дарагдсан байх юм бол энэ function бүхэлдээ энэ дотор орж ирнэ гэсэн үг. Tamper monkey script to temporary place an event listener on page on load event. Одоо дахиад энэ бас нэг проблем орж ирэх нэ. За түүнийг би дараа шийднэ. Офлайнэр одоо яг би энэ үеэр хөтөл хийхгүй гэж бодчихын яг тэр дараагийн проблем байна. Арай өөр терминалтай бол ер нь холбоотой зүйл бол чинь терминал толботой зүйлийг бол би яг одоо энэ тиймэр бол хийхгүй би болохоор браузерийнхоо control v нэг бол төр зэрэг cancel гэдэг. Гэхдээ энэ маань бол цаашаа яг браузер руугаа remote одоо яг миний Mac computer руу бол одоо Ubuntu system одоо гэхдээ Ubuntu system руу болоод терминал одоо яг тэр компьютер тэрдэн зоод ремот терминал дээр маань болохоор яг control w гэдэг ивентийг бол input одоо input бол нь input гэжсэн зүг. Тийм input-ыг одоо эндээс бол send хийхгүй ремотор send хийхгүй тэр нь болохоор миний офлайнаар яал дараа янзлж хийж яриад байгаа problem. Энэ удаа болохоор би энд болохоор төр зүр дээр event listener on before on down гэдэг ивент хийгээд control төвчлөрийг дарж байгаа үед энэ зүйл болчих. Эсвэл түүнээс бол би одоо ингээд x төвчлөрийн дараа таасан үед бол энэ бол ажиллахгүй зүгээр ажиллана. Control төвчлөрийг дарж байгаа үед төр зүйн ивент хийчихэн тэр ивент дээр 1 секундын дараа буцаагаад аваачихна. Окей, тэгэхээр надад ямар ч хэлсэн энэ function бол save хийх хэрэгтэй болж байна. Const oopsie би тэр variable-ийн нэрийг өгөн. Тэнд хоёр function байсан тэгэхээр окей, бүх зүйл харамсалтай болчихно. Энд бол хоёр event
амдлал. Энэ function байна бол arrow function. Окей. Тэгэнгүүт энэ function event амдлал. Тэгэнгүүт set timeout. А контрол авчлаа дараах болгоны энэ дээр event listener register хийгээд байгаа гэдэг бас миний хүсэж байгаа зүйл бол биш. Тэгэхээр би энэ ганц зүйл байх хэрэгсэж байгаа. Timeout. Энди timeout. ID бол set timeout. Ямар нэгэн function, arrow function гэж хэлдэг юм болохоор энд remove invented delete хийн next command дээр oops Нарав штойна хүч мэнэ. А хайлаа зөвлөхөд. А. Окей. Late night work гэнэ яг надад тохирсон үг юм да. Oops. Okay. Тэгэнгүүтээ би ямар ч үсэн event clear timeout яг энэ шинэ reset timeout хийх юм. Хуучин timeout event байгаа бол түүнийгээ зөв. Гэхдээ би clear гэдэг function байхыг хүсэж юм байна. Нэгэдний гадна key дараах болгонд би энэ memory дээр энэ function-ыг сүсгэж байхыг хүсэх үгүй юу гэдэг манаас бас spot хэрэгтэй зүйл байна. Би төвчлөр дараах болгонд memory дээр энэ function-ыг дахин дахин үсгэж таймаар гүн. Тэгэхээр дандаа ижлэхэн зүйлийг хийж байгаа function бол main save-лэд тэгээд энэ timeout гэдэг багаж мэнэ байна. Окей, энэ бол caching. Энд болохоор close tab event temper. Temper monkey script. Окей. Ингээд энэ хэрэглээ. За энэ хоёр үнийл нэг энэ хоёр нэг нь энэ бичсэн, энэ эдитэлсэн. Энэ script окей. Гэтэл энэ дээр нь би баг зэрэг апдейт хийчихлээ. Хэрэв control авчлууд дарсан үед энэ event-ийг сонсон. Тэгээд clear event гэдэг function байна. Const clear event. Тэр мэнь болохоор timeout гэдэг юм хийян. Шууд нэг executed. Clear event гэдэг function маань тэгэхээр нүгний юм ажиллана. Clear event шинээр одоо event сонсч ирсэн үг. Тэр control төвчлөөс control table-ыг би удаан дарчиж болно. Тэр оронд ямар ч байсан 1 секундийн оронд бол 1 секундийн хугацаанд бол байна. Тэгэхээр энэ clear event мэн дахиад энэ event register хийхээс өмнө байх хэрэгтэй. Энэ бол хамгийн сүүлд энэ зүйл бол болно. Зөвхөн энэ скриптийг дараа нь апдейт хийх юм уу? Би ингээд одоохондоо энэ чигт нь орхиолоо. Нөгөө нэг
Контрол аар төвчлөр дарахад хүртэл одоо сайн их ядаргаа болж байна. Би рефреш хийхэд хүртэл одоо энэ проблем бол шийдэгдэнэ гэж найж байна. Контрол аар бис рефреш хийхэд бас сайн ядаргаа тийм гарч ирээд байгаа. Come on. Control W дарс үед би тэгнэ. Окей. Тайсэлдэхгүй. Тэгвэл би үүнийг түрүүн хэлсэн const хэрэг. E dot control төвчлөөр дарагдааг байх юм бол энэ function дуусаа юу ч хийхгүй. За тэгэнгүүтээ энэ бол E дарагдсан байна гэсэн үг тэр үгээр ч бас хэрэггүй. Тэгэхээр control төвчлөөр дарагдсан байгаа. Дараа нь код ямар код key код юм хэлсэн. Key код бол event which эсвэл e dot control key биш key код. Энийг бол би library болох хэрэгтэй. Яа би дандаа ингэж хичээд байхыг хүсэхгүй л байх. Which эсвэл key код гэж ямар нэгэн library key код-ыг өгдөг. Дандаа or statement бичээд ямар нэгэн юм эсвэл or expression and logical or expression одоо би ном гарах гэж байгаа ч бас тодорхой ном гарах гэж бас би яг JavaScript-ийн зөв хэллэгүүдээр нь ярьж байна. Би угаасаа энэ нэлээд өмнөх видеон дээр бас амлаж байсан 9 сар гээд ном маань гарсны дараа дэв би видеонууд дээр дандаа нэг мэрэгчлийн илгээр нэрнэ гэж. Зэрэг юм дээр key code хэрвээ key код нь key w байгаа бол би түүнийг нь ялгаа хийсэн юм хэрэггүй учлаа гэж. Арай зөвлөөр яарсан байна. Энэ бол 87 гэсэн зүйл. Зэрэг миний vim text editor бас нэг гой зүйл энэ дээр би сая дээр change өнгөтэй Save дүнгүүд миний браузер гин дээр бас плагин бичсэн. Автоматар миний курсор хуучин байсан газар үрдэрж байгаа. Hey, чи энэ буцаад ингэж хийх баг. Бараг хиймэл аюухан шиг. Сайн бол. Би энэ бол ямар ч төвчлөлт дараагүй зөвхөн save хийсэн. Тэр дээр код чичээд. Тэнгүүд курсор минь буцаад байрнд ороод ичээ. Энэ нэр бас нэг видео хийнэ гэж бодож байгаа тун утгагүй. Тэр нэг advertisement реклам бий харсан. Хиймэл аюухан дээр сөрлс авто completion гэж. Тэр одоо би тэр гимэл аюуханыг өөрийнхөө vim text-ийг маш олон text-ийг баг бүх text-ийг editor-тер плагинууд нь байх шиг байсан. Тэг би vim text-ийг editor-тер тэр плагиныг суулгаад тэр гимэл аюухан гээ рекламад байгаа зүйл нэхэр ажилтын өөрөө тестж үзэж болно. Би тийм видео тоот бас хийнэ гэж бас бодож байгаа тэр рекламыг харсан. Гэхдээ тэр advertisement тэг би харахтаа бол бодсон. Одоо бол би турш үзээ байгаа түүнийг би яг турш үзэж байгаа рекорд хийх болно. За тэр чи яг хөөхтэй тэр энэ төрөнгөө миний текст дээр бол хангалттай ухаалаг байл байна. Дээр чи би сэвэл буцаад байсан газраа өөрчилж байна. Энэ бол зүгээр миний бичсэн плагийн ямар ч хэмжээд аюулгүй бол биш. Зэрэг хэрэв миний key code w байх юм бол бит контрол таблог хичнээн чуудаан дарсан байж болно. Гэтэл 1 секундээс л удаан дарахгүй л баг. Гэтэл тийм тохиолдолд бол олон ивент лисэн би браузер дээр регистр хиймээрэг байна. Тэгэхээр энэ бол clear гэд хэрвээ аль хэдийн би энэ function-г сонсчихсэн бол дэгдэлчих болно. Энэ бол ганцхан оо function бол байгаа. Энэ function бол дахин дахин үүсэхгүй. Энэ бол ганц удаа үүсэж байгаа. Тэгээд энэ дотор бол энэ тэр арангуудын event man бол arrow function man бол block statement нэгцэн. Тэгээд block statement дотор бол одоо би кодотаа бол бичиж байна. Энэ block хэлсэн зүйл нь болохоор би block statement-ийн дотор би энэ function-ыг үүсгэегүй. Ингэдэг ч юм уу юм бол одоо indentation JavaScript зэрэгтэйг багтаж авах. Ингэх юм бол одоо энэ function дотор үүсэж байгаа болон тэгээ энэ key даван төвчлөрийн үеийн ажиллагаа болон төвчлөрийг дарссан байгаа үед бол компьютер дээр би одоо тасардгүй бичнэ edit хийж байгаа үед одоо text-ийг нээсэн. Тэр үед одоо энэ function замбрааг бол одоо би memory дээр үүсгээд буцаад устгаад энэ block statement
ажиллаад дуусангууд энэ memory-га сурсаж байгаа. Энэ Lexical Declaration гэдэг statement. Энэ бол ECMAScript 6 дээр шинээр нэмэгдсэн statement. Const, lit, const гэдэг бол Lexical Declaration гэж нэрлэдэг. Тэгмэд би энэ Lexical Declaration-ыг энэ бол энэ function-ыг гадна үсгээд одоо энэ маань бол зөвхөн энэ stream гэдэг хуудсан дотор байгаа энэ эдгээр зүйлс амжирах болно. Яагаад тэгэхээр энэ маань бол миний front end code-ын дотор бол URL-ийн арангууд stream гэсэн юм бол тэгмэд би одоо энэ URL дээр stream гэдэг page дээр байгаа үед гэхдээ энэ stream гэдэг хуудс маань зөвхөн одоо хэн байдлаар ганцхан би өөрөө ажлын user ID нэгтэд зүв биш бол буцаа логин явц руугаа яваа гэж байгаа. Тэгээд логин явцсан тэгээд дараагийн газрын тэр юзрийг хаа байхыг мэдээд тэр утас руу нь явуулчих болно. Тэгээд ирээдүйд хэзээ нэгэн цагт би үүнийг бол авчаа. Тэгээд хүн болгон стрим хийх боломжтой болох болно. Нэг юм тийм цаг ирэх байхаа гэж бол найдаж байгаа. Сайн юм ярьдагч нар бүгдээрээ шууд стрим хийх боломжтой болно гэсэн үг. Ямар ч одоо програм дээр компьютер дээр програм инсталдахгүйгээр шууд браузерын нэгэл онлайн офис гэж ойлгож байгаа барь нэгсэн. Ба. За тэгэнгүүт. Тэг ерөөхдөө миний хүсэж байгаа зүйл баг болцсон болов уу чинь би одоо өмнөгээс сэвлэл. Текст файл сэвлэл би браузер рефреш reload. Зөв яг одоо рефреш хийхэд ядаргаатай промпт тагж асуухгүй байх. Yes, асуусангүй. Энэ миний хүсчихсэн control R дарахад одоо бодс мэнэ рефреш хийдэжин. Би бол бодсныхаа ямар нэг edit бол хийх browser-ийнхөө зөвхөн энэ бодс миний сайт дотор л энэ бол болох зүйл. Зөв тэгэнгүүт хэрвээ control төвчлөр дарааг үед зүгээр гээд арсан бол энэ function энэ view хийхгүй тэгэхээр ямар ч хурд нөлөөлөхгүй гэсэн үг. Гэтэл нэг зүйлийг би энд хийх юм марцсан юм би энд register save авахыг хүсэн. This on key down event. On key down гэж тэр энэ маань this гэж одоо энэ object-ийн property болон save-лэгдэх болно. Үүнхтэй энэ маань би энэ буруу copy хийсэн байна. Энэ бол function. Keydown гэдэг event би энэ this гэдэг event-ийг save-лж авч байгаа нь болохоор яагаад гэхээр энэ бол object oriented design on init гэдэг method дотор on init гэдэг одоо method гэдэг нь object-ийн property-д assign хийсэн function гэж ойлгож болно. Тэнгүү тэр object-ийн одоо on init гэдэг function дотор бол block statement дотор эдгээр зүйлс ажиллаж байгаа. Тэгээд эндээс гараа авчингууд би энэ дотор байсан эдгээр зүйлс бол дандаа private function-уд. Одоо энэ тэнгүү би энийг болохоор public function болохыг хүсэж байгаа учраас public data function тийм. Гэтэл энэ public function бодож байгаа дотор бол энэ private function руугаа access хийх эдгээр зүгээр нэг JavaScript-ийн closure гэдэг техник. Энэ closure гэдэг зүйлийн талаар бол би наман дээр бичих баг. Sorry. Одоо надад ийм зүйл юм дээр. За тэр ч яг. За тэгвэл ямар ч байсан одоо би энэ дэс on key down. Окей. Одоо энэ би сэвлсэн. Ягаад би өнөө сэвж авч байгаа шалтгаан нь болохоор би энэ хуудсыг би одоо миний энэ хуудс маань өөр хуудс руу change хийгдэж болно. Энэ single page application гэдэг зүйл. Ингэж аа би browser-ийнхаа өөр хуудс руу ч юм уу navigation гэдэг хуудсаа сольж болно. Тэгэхэд browser маань refresh хийгдэхгүй. Энэ Jiffy framework гэдэг маань front end төр бол хамгийн анх удаа вебсайт маань орохдоо ганцхан удаа ачаалдаг. Дараа нь хуудсууд нь сольгодоход энэ хуудс маань хэзээ ч refresh хийгдэхгүй гэсэн үг. Одоо орчин үеийн сайтууд бол бүгд бас тэгж ажиллаж байгаа. Facebook, YouTube ч гэдэм үү. Үүнийг бол single page spa application гэж нэрлэдэг. Single page application гэж.
Jibu Film Rock мэн single page application. А тэгээд миний энэ хуудас одоо router front end одоо root design template ядаргаатай зүйлсээ бас би тэр дээр зүйлсийг нь ярьмаар байна. А хамгийн гол нь миний нэг үсчээд би одоо энэ миний хуудас салэгтад би одоо navigation гээд өөр хуудас руу ч юм уу like хуудас book ч юм уу яадаг ч өөр нэг хуудас руу одоо номны хэсэг гээд одоо би book гэдэг дараа дээр нэг юу яриад байна. Bookneck одоо энэ өөр state номны одоо өөр router нь front end router нь бас Jibu framework юм нэг хэсэг одоо ингээд эдгэрийг солиод рендерл чин animation нэ тэр бас хийдэж болно. Гэхдээ тэр animation нь би тоодгүй бас YouTube видеон дээр апплод хийх бах тэр animation толгойд бас нэг видео. Тэгээ тэр ч амаах. Хамгийн гол нь би өсчихэд зүйл нь болохоор би энэ одоо хуудсаас өөр үзр гарахад анти ивентиг бүр юм уу юм аа. Окей чи дахиж хийсэнийг шаардлагагүй. Тэгэхэд бол би тэр function save-ж авах хэрэгтэй. Disk гэдэг object, disk гэдэг keyword нь одоо instance disk гэдэг зүйлийг би бас нэг аюугаар номон дээр бичих юм бодчихсан. Одоо нэг би санаа бодчихсан. Тэгээд debug хийгээд номоо өгчихгүй аюу. Сая 20 дан зөвхөн завсардаад. Миний марцсан. Тэгэхээр яг ном дээр би бичих үедээ бол санаж аваад бичих бах. This in онцгой keyword reserved word гэж бодож байгаа бас тэн reserved word онцгой дуучтай keyword JavaScript програмын л окей за тэнгүүд this key down буцаад энэ add-ийн хэлснээр гээд одоо browser дээр сонсож байгаа юм тий хуудаснаас гарах юм бол буцаад юм уу хийчихсэн гэсэн энд одоо клийн цэвэрлэгээ бүх зүйлээ энэ on destroy гэдэг метод дотор бол хийгдэн Jibu framework-ийн design on ready гэдэг event би энэ хэзээ ажиллаж байгааг би санахгүй байна. Энэ болохоор child method мөн. Энэ болохоор method in function бас л ядаргаатай энэ өөр зүйл хадгалах гэдэг. Тэгэхээр би юм чи задармаар гэнэ. Зөвчлэн би control tab дээр ч үзээ тэгээс чи control tab би ачаасангүй fail big fail come on яагаад ачаасангүй сэ temper monkey monkerish temper monkey яг monkey гэж хэлээд байна temper monkey зөө зөө харагдах бинт clear event Ямар ч бас key event нь энэ яг энэ кодыг бичиж байгаа үед энэ ажилтдаг байсан гэж магадгүй л одоо ажиллах болсон ч гэсэн магадгүй л миний дараж байгаа энэ Windows event шээ юу энэ ямар Windows юм хамаагүй шээ on key document окей document key down яг туршаа үзье ялгаагүй л гэж бодох юм ялгаатай байж магадгүй би бас ямар ч байсан control tab дээр дарахад control дарахад ямар ч байсан sign in function register хийчих хэвээр ажиллахгүй л юм да тэгэхээр on load event шууд ажилладаг болсон юм байна та temperament гэн хизээ бичсэн 14 онд энэ болохоор өөр браузерууд дээр би энэ биш прокод дараад нь Runic Temper Monkey гэдэсэн юм хараадсан байдаг юм. Супер юзер энд шээ. Окей. 14 онд бичсэн код энэ 15 он таа. Control тавчлаар дарахад хийсэн биз. Control
W 다른 나라에 대치 막도 저도 아. 오케이. 야, 저 컨트롤러 다시 잡이 W 이렇게 약들이 다른 저 극도 비측으로 그래. 컨트롤러 덮칠 때 다른 돈으로 치면 야돈으로 치면 하여튼 그러고 그래. W 수 있다는. 아, 오케이. 그래 이렇게 컨트롤러 덮칠 때 다른 것도 소드 리지스트리 있지 않나 있다. 인조 쓸고 인조 쓸고 인조 쓸고 git sell refresh 컨트롤 W тэгэхээр ингээд control R дараа харъя хаа. Яа, энийг л засмаар байна. Control R. Би гасан control W гэл гэл юм ах. Яг ингээд болохгүй юм байх та. W дарангууд шууд анлаад ажилт юм байна. Ямар ч гэсэн key event-ээр ажиллахгүй. Документ энэ бол window биш байсан. Бүгд дээр документ гэж харагдаад байна. Тэр үнэ чи. Аа, бид ята documentation гэдэг юм шиг. Аа, хармааргүй. Тэгээ документ key down документ юм уу? Яг энэ үедээ register хиймээр байна. Аа, нэг туршилт хийж үзэж болно бас. Би юу ч гэсэн ингэж болно. Энэ event handler function байна. Арай өөрөөр ажиллахаар болно бэ. Чи key code гэхдээ уул нь бол энэ бол ямар ч ялгаагүй уул нь бол ингээд би өмнө зөндөө хэдэн жил би нэлээд олон жил би variable-удаа зүгээр undefined variable-д үүсгэж чинь дараа ашиглая гэгээд яг түр би энэ function-ыг өөрөнд энэ variable-ийг шилжүүлэх гээд байгаа. Ингээд үүсгэждэг байсан. Гэтэл сүүлийн үед би ингэж бичих болсон дандаа хоёр мөр болгож ингэж бичдэг болсон. Яг тэгэхээр дараа нь энэ variable-ийг устгахад над амархан сайдр болсон. Энэ мөрийг устгаа ди үсгэн дээр юм вим дээр өөрийнхөө одоо вим дээр бол ди үсгэн дээр би хоёр дарчин ди хоёр дарангууд delete line гэж байгаа. Энэ мөрийг устгах. Энэ мөрийг устгах би ингээд variable устгахаар бол энэ амархан санагддаг бас энэ үсгийн би код дээр ингэж чих дуртай болсон. За тэгвэл би энийг юу байна аа key code-ыг шалгах уу? Яг уу би зөө clear timeout function. Үүнээс timeout function дээрээ би бас баг зэргийн засвар хийхийг хүсэж байна. Хэдэт нь жоон жинч хэсэг гэдэг тэгэхээр key code энэ бол одоо function дээр ажиллаж байгаа variable болчих юм. Ерөөсөө би const гэж чичих юм бол энэ маань зөвхөн энэ блок дотор үсэж байгаа а variable бол чинь а бид энэ наач биш энэ дээр байгаа variable би болохын тулд юм одоо тэр variable-ыг энэ доор ашиглаж гэлж чинь а тэгвэл одоо энэ variable-ыг би эдгээр function-уудын орон бүгдэнд нь ширэлж болно гэсэн үг. За тэгвэл би энэ is key code за энэ key code биш юм байна би энэ юу хамаа key w REST энэ бүлийн variable is key w REST
is key double V first. Okay. Арай ийм байх юм бол is key double rest equals true. Тэгээд нэг секундын дараа би үнийг буцаад false бол чинь timeout function маань ажиллаад дууссан бол is key double rest буцаад false. Окей. Окей. Хэрвээ энэ дарсан төвчлөр контрол дарсан байж байгаа W дарсан байх юм бол энэ true болох чинь. Тэгээд энэ маань 1 секундын дараа false болно. Окей, боломжтой харагдаж чинь. Хэрвээ тэгээд энэ нэ is key w rest бол ингээд эдгэрийг тэгээ. Ингээд бичиг үзүүл болдгийн болоо да. Is бол нэр төр мал өгдөг зүйл байхгүй байх хэрэгтэй юм учраас зэн Chrome browser дээр юм учраас. Тэгэхээр үник delete найдвартай дээр browser маань ямар нэг юм хийсэн байсан бол нэг ийтл чинь хэрэг таблет дарцсан байгаа бол press хэрэг дарагдсан бол цаашсан ингээд турш үзэх юм ажиллах нэг юу reload сайнхыг би сэвэлсэн байгаа надртан дээр би дахиад сэвэлчих save reload. Одоо би reload хийхэд юу болох юм бэ? Болж байна. Control W дарахад хаагдчих. Энэ хаагдчихна л гэж аягад энэ би яаж байгаа гэсэн. Аа shit, болдгоо байна. Аа шууд download event ажилтны control W дарангуй ямар ч эрсдэл байдгүй юм. Key event register хийгдэхгүй яа. Тэр тэтгэргүй нэг download хийх гэж чамчна browser-о шууд гэдэг ажилт юм. Аа control W is used with nano editor Linux system. Яг л ижлэхэн проблем уу дандаа. Яг л дандаа супер юзер сайтн дотор энэ байгаа нь аргагүй ч юм байлаа. Угаас дандаа терминал дээр дандаа Linux терминал дээр ажилладаг хүмүүс энд болохоор дандаа яг ижлэхэн проблем үү гэсэн. Chrome шиг дад control tab яваад дараа нь гутлагчаад байна. Тийм дээ гэсэн. Oh my god. Аа, хэд олон хүмүүс энэ талаар судалгаа хийгээд яах вэ хөөцсөн л энэ болно. Хамгийн одоо зүү шийдэл нь control W-г override хийх. Тэгэхээр би өөр tab дээр явж байгаа control W-г дарахаар тэнийг олчих гэх юм. Control Shift W ч юм өөр бас тэгж дарж болно өөр tab дээр явж хаад. Тэгэхгүй би сайтн дээр шийдэж маяг явах юм болно. Ятраа тэр байгаад юм аа. Янз бүрийн бодлоор яаж игэл браузерыг хаагдчихж байгаа ч хамаагүй. Control W дарангуй таагдахгүй, Control R дарахад асуудаггүйгээр л зүгээр refresh хийдэг болчихвол яадч. Тэр W төвчлөр дарсан бол би энд press true гэдэг өгч байгаа.
Тэгэхээр энэ function гэрээ энэ onKey event энэ ихэж ажилласан бол үүн ажиллаж ижил бол нэг register хийгдэж байгаа шүү дээ бол нь энэ add event listener хэрвээ pressed болчихвол нэст ягаж боломжгүй л болж тарах гэдэг юм л та тэгэхээр хогийн юм аа би debug хийж байгаа гэдэг контроллер дарангууд дэдрагатай prompt гэрээ тарих хүсэхгүй л байна. Зөвхөн control w дарс үед л үүнийг яаж игээ cancelдчих гэдэг үзэддэг. Энд нэлээ олон нөхцөл таагаад таагаад browser бол no бид нар control w-г одоо java энэ developer override хийгэр нь бол зөвшөөрөхгүй л гэж байгаа юм байна л даа chrome л гэдэг. Alt W гэж энэ өөр энэ бол өөрчлөгдсөн юм байна. Код юу гэн. Тэгэд problem solve гэсэн байна уул нь. Вау. Окей. За за тэгвэл яваад чи өнөөгөр нь control W бол update extension гэв нү. Уу энэ миний үсэж байгаа зүйл шүү дээ. Extensions shortcut. Ну ямар нэг extension ажилуулах гэдэг юм биш тэгвэл нь юу болоод энэ да энд keyboard shortcut extension shortcut. Энэ ихтэй хуучны юм би уншиха болохоор шийдлээ. Advanced accessibility captions continue running background your hardware keyword default browser on start Appearance, privacy setting, extensions. Control W-г өөрчлөх. Keyboard shortcuts, okay. Яаж mapping өөрчилж болд юм бол энд нөхөр fetch i mapped alt w өгсөн байх юм. Окей. Бас хэцэн зэйл. Гэтэл эртлэх цаг би control w дарах зүгтээ. Энэ болохоор өөрийнхөө сайтн дээр айгуул alt w ч юм уу эсвэл өөрийнхөө энэ дээр alt w дарангуй цаашаа сэрлүүгээ remote terminal руугаа control w send гэдгээр энэ нөхөрөл хийдсэн байж болсон магадгүй юм. Mapped гэдэг нь болохоор би бол тэгж ойлгож байна. Тэгээд энэ болохоор alt w дарангууд alt w дарангууд файл хаачдаг. Файл хаах нь ч нэг барилгын л тоолно л би зүгээр санаандгүй ослоор control w орчих ёо гэж хараад байна. Тэгээд түүний хийчихээ ихээр refresh хийхэд хүртэл ядрага олчих зүгээр control r дарангууд хүртэл тэгэхтэй. One solution worked for me. Rebind. Control some extensions. Okay, issue your keyboard and guitar mode. Control W-ийг нь
ямар нэг extension дараад тэгээд now control is not яриа окей зөвхөн өөрийнхөө сайтын зориулж extension бичиг бас болох л байна. Тэгвэл зөвхөн энэ сайтын дээр ажиллана гэдэг extension тэгээд ядаргаатай ма би энэ браузерыг хактмаргүй байх юм бол зөвхөн сайтын дээрээ би энэ гэлтэр сайт мал smart enough хангалттай ухаалаглалч шээл гэж бодоод байдаг. Бүх төрсөлт амжилтгүй боллоо ямар ч байсан энд. Зүгээр control давчлуурыг дарсан үедгээ тийчвэл болон гэхдээ би control r дарахад ядч ядралаад би маусаар очиж ингэж refresh хийж бас болно. Тэгсэн ч гэсэн адилхан энэ on before download ажиллана шүү дээ. Ядаргаат refresh хийгээд болондоос ажиллаад байна гэхээр Аин чи control давчлуу дарааг үед нэрээ бас ажиллахгүй. Тэгэхээр яг хуу маусаар ачаарч болох юм байна. А цаа зөө өөр яаж болох вэ? Стрим пейжийн дотор байгаа үед эсвэл зүгээр би үнийг контрол төвчлөөр дарангууд төр зүрийнхээ нийтдэг ингээд явчихдаг юм уу? Түрүүний дээр solution гарна. Маусаар refresh хийхэд зүгээр контрол төвчлөөр дарахгүйгээр л refresh хийхэд зүгээр ямар ч байсан яаж ямар нэг аргаар яаж refresh хийж болно? Контрол төвчлөөр дарахгүйгээр л refresh хийх юм бол асуудал болчих гэдэг нь энд бол. Яг тэр контрол төвчлөөр дарж байгаа гэдгээ би ингэсэн. Ослоор би юу юм болчих гэж яагаад байгаа. Тэрэ control shift r гэж хэвэл энэ зүйл бол болохгүй гэж болно. А би яг тэгэж бас үзэж болох юм. Тэгэх юм бол гэтэ control shift r гэдэг нь аль хэдийн browser дээр mapped байгаа гэж бодож байна бэ. Энэ юу? Refresh хийдэг удаан дарах юм бол гарч ирэх хэрэгтэй болно. Developer төл нээсэн үед гарч ирдэг юм байна. Control shift r гэж hard reload гэдэг зүйл бас байгаа. Normal reload. Яг hard reload гэсэн чинь ялгаа байхгүй л дээ developing server юм чи угаасаа. Заа би түүгээр нь шийдгээр юм уу гэж шийдлээ. Тэмээ нэг хаак мак гэж заварх юм даа. Browser энэ зөвхөн миний сайт дотор л болно гэсэн үг. Хэрвээ control төвчлөөр дарагдаагүй эсвэл control төвчлөөр нь дарагдчихад shift нь хоёулаа давхар дарагдсан байгаа үед энэ function хийхгүй л гэсэн үг. Энэ тэгэхээр before unload гэдэг function байна. Энэ event listener маань register хийхдэггүй гэсэн үг. Function shift control shift дарцсан үед бол ганцхан control дарж байгаад r дарах юм бол асуу control shift r гэх юм бол асуухгүйгээр эхдээд control shift биш үү зэрэг дарахгүй шүү control-о эхэлж дарна дараа нь shift дарна тэгэхэд control дарахад энэ аль хэдийн register хийгдчихэнэ ядаргаатай юм аа эхлээд би чигчээ өөрөөр control төвчлөр дээр дарна тэгэхэд л энэ register хийгдчих гээд байдаг. Тэгээд түрүүгээр нь үлдээгээс одоо нь бол ямар ч сонголтгүй юм байна. Маусаар refresh хийхэс энэ утсан дотор байгаа үед л
Эсвэл Reload-ийн ESXi Arch-ийн prompt-ийг нь. Одоо өөр сонголт алга да. Нэг ингэ бичсэн, ингэ бичсэн ямар ч ялгаагүй код очих гээд байна л дээ. Энэ key дотор дарсан үед энэ зүйл хэрэггүй. Энэ зүйл хэрэггүй. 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 Багийн дүрслүүд нь бүгдийг амжилтгүй болсон. Энэ бас хэрэггүй. Тэгээ одоогонд бол энэ л одоо solution болж шийдэл нь болж таарч байгаа шиг байна. Зөө зөө control R хэд энэ чинь яг үлээ. Асуун. А хэрэв би зөө зөө ятаргатаа маа. Зөөсөн developer-уудыг нээж хагаад тестлэнэ. Маусер refresh хийхэд ямар ч үс асуухгүйгээр refresh хийх хэрэгтэй. Окей, refresh хийчихэнгээ. Яг тэгэхээр on before on dot гэдэг event мэн register гэдэг байгаа. Он хийх юм байна л да. Энэ зүйлийг ингэж олон дахин register хийж бодлох ч хэрэггүй мэн. Энэ угаасаа угаасаа энэ зүйлийг би register хийгээд дараа нь delete хийх юм байна. Ганц л удаа register хийчихэ. This on before unload бол энэ function одоо эдгээр зүйлс мань өөр зүйлээр хийдэг бол өөрөө ажилтдаг болно гэж бодож байна. Энэ би ганцхан удаа register хийгээд яг түр би browser-ийг хийчих залхаа маргагүй баган хийхгүй ажиллая гэж. On before unload. Окей, listen. This on before unload function. Okay. Энэ on before unload гэдэг нь надад ярьж байгаа хөөрөөр ажиллана. Энд би дахиад шинэ variable үүсгэж өгсөж байна. Let timeout гэдэг зүйл хэрэггүй болох юм. Last control заа зөө би зүү мэрх гэдэг нэггүй юу. Рүү контрол төчлөрийг дараад секундын дараагийн төчлөр дараа нь клоус ивент болсон энэ хоёр ивентийн хооронд контрол төчлөр бас ивент дараа нь браузер хаагдчихаг энэ хоёрын хооронд болсон цаг хугацаа гэж байгаа. Тэр цаг хугацаа 1 секундын дотор байх юм бол би cancel. Тэгэхээр e dot time stamp гэж самжин би variable-ийнх нь үгүй юу санахгүй байна. MDN event time stamp. Event time stamp. Time stamp. Хасган last
W rest time rest ше а last not гэсэн байна. CTRL reset timestamp асаад энэ нэрийн а зөрөө 1 секундын дотор байх юм бол би тасцна. Энэ түрүүний одоо биний харсан зүгээр санаа байсан. Гэтэ өмнөний ажид бол энэ код зөвхөн санааг нь хараад одоо апдейт хийгдсэн код нь юм болж байна. Энэ зөв хэрэггүй. Хэрвээ control төвчрөлд орсон бол одоо энэ бүхэн юм болж байна. Энэ болохоор CTRL preset timestamp гэдэг бил. Энэ маань дефолтоор авах. Нойлог ямар нэгэн та байх хэрэгтэй. CTRL preset timestamp бол e.timestamp. Окей, control төвчлөлд орсон бол ингээд clear event нэг юм зүйлс одоо хэрэггүй. Close tab event temper monkey script биш болчлоо. Энэ миний өөр ин код болчлоо. Event handler. Шал ядаргаатай юм болох юм. За яг хаа. Actually үндэ бол энэ бол CTRL whatever зэрэг энэ кодыг бол дахиад багсаж болохоор үү юу гэдэг вэ? Тэгэхээр энэ ингээд ажиллах. Окей. E times temp бол гэрний оронд босны хугацаа 1000 миллисекундээс баг байх юм бол cancel да. Гэтэ би нэг зүйлийг харахыг хүсэж байна. Би энд энэ event маань ер нь ямар property надад өгд юм бол би тэний нас харахыг хүсэж байна. Before unload над ямар нэгэн шалтгаан малтгаан тийм нэг өгдгөн баг та. Documentation дээр байхгүй ч магадгүй. Control W дараад яасан юм эсвэл refresh хийх гэж байгаа юм уу эсвэл яаж ч тийм их мэдээллийг над өгдөг юм болов уу? Энэ log гэдэг үзье. Тэгэд за яг тийм тэгэл харчихад юм байна. Reload. Эрэг control дарж би reload хийх гэж байгаа бол сайн их асуухт бол яг энэ утсан дотор бол окей байжиг. Гэтэ би ингэж арчихсан үед бол зүгээр одоо маус хараад энд би refresh төвчлөрөн дээр дараад reload хийж байгаа бол асуухгүй. За яг тэр яг хөвгөл би энд одоо энэ event-ийг ажиллуулж чамаа гэн ямар шалтгаанаар би reload хийх гэж байгаа гэдэг. Өнөө дөр би дарж чадахгүй. Оо come on. Чивчэн дээрээс таар муухай чанга дан гэв Windows error дурж нүг blocking бүх юм гацсан. Blocking code. Миний юу терминал төрлөлт алдагдчихсан. Хитрхийн удаан тагласан солоод. Cancel. Окей.
Брейк поинт дээр ч зогссон болов уу гүй яхна. Брейк поинт ч зогссон багт юу гэсэн үү? What the F? You cannot close tab without permission in a stream page, okay. Compose гэж юу юу лээ? Event. Өмнө нь бол scope гэдэг нэртэй байсан юм байна. Уул нь бол тэр нэр нь бол над зүгээр санагдаж байна. Scope гэдэг нь бол энэ бол ямар ч хамаар л үзүүлэн тэгэхээр миний яаж байгаа зүгтэлтэй. Ямар ч шалтгаан бол байхгүй. Үнийг browser дээр би энийг яах аргагүй юм байна. Chrome бол энэ security шалтгааны болоо гэж бодож байна. Control tab-ийг дарангууд эсвэл ямар нэгэн шалтгаанаар unload event нь шууд ажиллаж гэдэг юм байна. Энэ event-д ажиллахгүй гэдэг. За яг хуучсан control r дарахад одоо асуу. Окей, асуу болж байна. Control w асуу болж байна. Окей. За энэ нэг чигээр нь үлдээч дээ. Нүүр нь би server side code бичнэ гэж ярьж ирсэн. Энэ нь л гэхдээ ямар ч байсан өнөөдөр би ажиллаа хийж байгаа учраас тэгээд энэ ажил маань ийм их цаг авах нь гэж бодсонгөө. Гэхдээ би ажиллаа бол дуусаагүй нэг хэдэн минут би амар pause авчаад дахиад record хийнэ. Тэгээ дараагийн видеон дээр бол би жинхэнэ үүнийхээ одоо backend кодуудыг бол би бичиж яа гэж бодож байна. Би миний хүсэж байгаа зүйл болохоор би энд одоо нэмэх товчлуур нэмнэ. Энэ хоёр товчлуур нь тэгээ би энд одоо бүлгүүд нэмэхдээ би тэр товчлуур дээр дараангуудаа бүлгүүдээ нэмнэ гэсэн үг. Одоо тэт бүлэг гэдэг бүлэг яриа. Тэгээ би өнөөдөр миний хүсэж байгаа зүйл нь болохоор би бүх бүлгүүдээ чигсаага биччихмээр энэ номон дээр байхад чигтгэл бүлгүүд маань тэгээд тэдгээр маань бүгд нэг дата баз бас сервер дээр дата баз нь үүсэн. Тэгээд тэр бүх зүйлийг бол backend code-ыг нь бол би болон дараагийн видеон дээр бол хийж бодож байгаа. Тэгэхээр түүнээс өмнө би яг саяхан нэг хичээл зааж явах үед би санаандгүй нэг текст би нэг ноутбук нэмэн залгуур болохоо хэлсэн ярьцдаг. Тэгээд санаандгүй нэг өөрийнхөө Mac дээр би одоо энд бол айгүй олон файл дээр бэкграунда нээсэн байгаа. Би тэрийг харахыг хүсдэггүй зүгээр би өөрөө текст юм дээр ажиллаж байгаа үү те. Тэгээд би fuzzy finder гэж яддаг зүйл байдаг. Маш хурдан нэг гэж файлуудаа хэд хэдэн төрлөөр дараад би тэр файлуудаа бол нээчдэг. Тэгээд яг одоо тэр миний зүгээр юм дээр ажиллаад сурцсан одоо миний олон жил кодчсээр юм дээр кодчсээр яваад тэгээ би өөрөө бас бичсэн плагин, keyboard binding тохирхонууд бол байгаа. Тэгээд тэргүүр би өөрийнхөө хэрэгцээрээ control w дараад би энэ файлыг хаадаг. Энд одоо баахан байгууд нээсэн байцхан. Тэнгүүд энэ файлыг би хаахдаг control w гаргаад хийгээд ачлаа дууссан болоод харах шаардлага байхгүй гэж утсан бол тэгээд би санаагүй control w дараад
браузер хагаад нэг хичээл мэн стрим лайв стрим мэн бүх юм зогсож чинь гэсэн ийм зүйл бидний стрим пейжэн дээрээ болохыг хүсэхгүй байсан учраас би ямар ч юм хийхгүй өнөөдөр шийдхийг хүссэн. Гэтэл энэ зүйлийг би гадсан control tab дээр дарах үед би cancel-ыг хүссэн. Гэтэл тех ямар ч боломж байхгүй байна. Одоо энэ Chrome browser дээр орчин үеийн browser дээр ихэвчлэн адилхан байгаа гэж байна. Тэгээд энэ super user гэдэг энд бол ерөөхдөө удаан систем админууд хэвчлэн проблемууд хадлаар ярилцдаг. Stack Overflow энэ бол айгүй том community сүлжээ. Надад тэр сүлжээний нэг нь super user. Stack Overflow дээр ямар нэгэн параметрт холбоотой янз бүрийн developer-ууд BNS-ээ асуултад асуудаг. Энэ super user дээр болохоор хэвчлэн систем админ терминалтай холбоотой терминал дээр одоо ремот одоо энд бол би яг терминал дээр бичиж байгаа. Би бол өөрө терминал дээр терминал бим ашигладаг. Command line interface. Тэгээд тэгэнд надад адилхан проблемтэй хүмүүс өөрөөр терминал ашигладаг, өөрөөр text editor ашигладаг. Энд болохоор vim юм дээр яриа. Энд болохоор Linux дээр nana text editor гэж байна. Nana гэж нэг юм text editor бас байгаа. Энд арах юм бол control w гэдээ бас where is гэдэг зүйл байт юм байна. Би энэ мэдгүй where is нэг үг мэдгүй search гэдэг юм уу? Яа тийм бүгэн би nana бол ашигладаггүй. Ctrl X дараад ямар ч хэлсэн exit гэж байна. Энэ гурвын дэвний нь бол control гэсэн үг. Тэгээд control X дараад exit. Энэ бол аль дэвэн гар үед зохиогч text editor-ууд okay энэ nana бол миний бол ашигладаг text editor биш. Гэтэл энэ дээр бас адилхан nana ашигладаг хүмүүс байна. Яг тэр ихэнх хүмүүс vim бол одоо team user friendly анх сурталчилж байгаа хүмүүс бол энэ бол гинж friendly text editor бол биш. Энэ бол амар хэцүү text editor анх сурах гэж байгаа. Энийг бол зөвхөн баг юу гэдэг нэ дөнгөж анх шатны одоо нэг дөнгөж курсороо хөдөлгөөд одоо чилээд ингэж яддаг бол энэ бол баг сар гаруй баг тийм их хэрэгтэй болно. Дөнгөж ингэж курсороо маусгүйгээр одоо чилээд тэгээ курсороо хөдөлгөөд болохэд тэгээ бол сураад ирэх юм бол энэ vim бол маш их ерөнхийдөө өлтөж ихтэй макро editor макро гэж мэдэхгүй бол одоо sorry. Би дараа нь өөр эдийн дээр ярих бах. Нэгдүгээр би хийгээд ирэх нэг хэзээ нэгэн өдөр би бас vim-ийн курс сургалц өгөх бах. Тэр үед бол би vim-ийн талаар бол ярих болов илүү дэлгэрэнгүй ярих болов. Тэгээ одоогийн байдлаар бол одоо энэ control w-ийг override хийх ямар ч боломж байхгүй байна. Тэгэхээр би миний хийсэн одоо шийдэл нэг юм бол document ерөн stream хуудсан дотор орж ирэнгүүд document хуудсан дотор одоо энэ нь on initialization method одоо энэ хуудс руу орж ирэх үед энэ нь дөнгөж render хийгдчих ихдэх үед одоо биш render хийхээс өмнө энэ initialize memory дотор одоо энэ нь үүсэж байгаа одоо энэ class object нь үүсээд одоо энэ URL нь өөрчлөгдөж гин гэсэн үг. User маань одоо яадаг чи ямар нэгэн байдлаар энэ стримээс орж ирсэн энэ стрим гэдэг хуудас руу орж ирсэн гэсэн үг. Тэр үедээ хоёр энэ browser-ийн хоёр global object-ын дээр бол одоо би event list хийж гин document ямар нэг хааны газар keyboard товчлоор дарангууд энэ this on key down гэдэг event-ийг ажиллуул. Тэгээ энэ menu-ийг жишээ control товчлоор дарсан яг цаг хугацааг нь save гэж авч байгаа. Таймстемп ивентний таймстемп гэх юм байна. Тэгэхээр яг энэ ивент яг хэзээ болсон яг тэр цаг таймстемп энэ Unix таймстемп дэ асж явах өөр ихтэй ижлэхэн зүйл гэж ер нь бодож байна. За тэгэнгүүтээ мили секундээр тэр нь өгч байгаа. Тэгэнгүү дараа нь би on before unload гэдэг ивент ажиллах үед энэ одоо хуудаснаас гарах одоо энэ ивент ажиллаж гин гэсэн үг. Одоо энэ хуудаснаас refresh хийх гэж байгаа ч юм уу, энэ табыг хаах гэж байгаа ч юм уу, ямар нэгэн байдлаар одоо энэ browser дээр байсан зүйлсийг unload хийгээд хийх гэж байна. Түүний өмнө бол энэ ажиллагаа нэгэд ажиллана. Тэгвэл энэ event болсон хугацаа, энэ control төвчлөөр дарсан event болсон энэ хоёр цаг хугацааг нь оронд би асууж байгаа. Энэ маш өчүүхэн багтаа гарч иж байгаа. 1 мс ч баг хүрэхгүй зүйл болох. Control-о дараад w-д дарахад
Аа нэг миллисекунд бол болох юм бол болох юм байна. Би миний хуруу бол тийм бас биш гэж магадгүй магадгүй би бас амтдаггүй. Гэтэл энэ бол хэдэн миллисекунд бол болон тэр ойлгомжтой. Яг ч нэг секунд би тийм удаан контролод авсан дараа нэг секундын дараа би давлгыгчлуу дарна гэж. Аа байхгүй бол үжиж гэнэ. Ямар ч байсан би. Эсвэл би юу нэг ингэж хийхээр хийхээ. Нэг секундтэйг ер нь над бас тэнч сайхан санаачилж байгаа гэдэг байна. Эдгүүд дээр авах нь бол key up event. Хэрэв control үтэн би юу ч гэсэн цааш жаа би нэг тийм арга шийдэхэр өсөлтөө би энэ би энэ төр зод мэлтэр юм болоод юу ч хийхгүй. Key up event дээр болохоор би .keycode come on би цаг болоод энэ нь устэр keycode control төчлөрийн keycode Google-ээ сахад баргаар байгаа дээ control keycode энэ сайт ажилт юм болоо press key okay 17 яг 17 болоо гэж бас бодож ирсэн юм аа okay болж байна энэ control и бич мич гэдгээр нь бодлоо зүгээр одоогийн тоо Whatever. Одоо энэ нэг линкэд бол дуусчлаа гэж бодчих юм би. Key control бол 17. Окей, буцаад курсор маань. Ухраад. E.keycode. Энэ зөө. Key. Бишээ. Key control бол Окей. Хэрэв key up event бас адилхан key code нь адилхан. Хэрэв энэ төсөлийг авчингууд false нэг секунд мэкунд хүлээгээд тэр над дээр нь шал дэмэс шийд санацлаа. Түүний оронд одоо би хэрвээ is control key down бол энэ variable-ыг би control key гэж control key down бол үний copy command is control key down change Одоо би яагаад vim дуртайг бол харж байгаа бох та нар. Би ганц төвчлөд дараа ганц төвчлөд дараа би энэ сайн variable-уудыг бүгдийг change хийсэн. Одоо дараа нь бол control down. Одоо би үйлдэл ухрахтаа бас нэг нэг төвчлөд дарж байгаа. Яагаад гэвэл би нэг гин төвчлөд дараас нэг үйлдэл хийсэн. Нөгөө нэг change миний хамгийн сүүлд хийсэн үйлдлийг дахиад дутаадах. Тэр нь set гэдэг төвчлөд байгаа миний vim дээр бол одоо. Окей, хэрвээ control төвчлөд дарцсан байгаа үед энэ cancel event ажиллана. Control төвчлөөр дарааг үед энэ авчингууд ажиллахгүй. Яг тэр би control R маар control W гэж яг тодорхой мэдэх боломж байхгүй байгаа учраас би ийм байдлаар хийх шийдлээ. Тэгээд key up event болохоор key up мөн тийснэр энэ хэрэг нэг шугамд байх хаалх гэж байна. Энэ хэрэг бас адилхан нэг шугамд таслаар нь. Тэгээд тэр айд ивент тийснэр нь яг одоо байж лэг. Ах,
зөв ингэж ажиллах. Окей. Зөвчсэн сэвлэд одоо шалгаж үзээ тэгээ. Refresh. Контролод орсон байгуу үед ямар нэгэн зүйл болох юм бол асуу. Яг контрол тавтах. Одоо би контрол авсан байна миний уу. Тэгсэн чигээр асууж энэ буруу. Энэ ивент ажиллахгүй байна бах та. Аа, key app event контрол төслөөр авахд 67 мөн тесттэй юм уу? Энэ би block statement болгоод үсэж чаа. Log CTRL down false up ингээд нэг туршаа үзье. Контрол төслөөр дардлаа авлаа гэдэг нь ч одоо мэдэгдэнэ. Мөн up down up down up down ажиллаж байна да. Down up down up. Сэний юм аа тэгээд яагаад control төслөөр дарагдсан. Хэрэв control төслөөр дарагдсан байгаа бол cancelд нь үгүй бол cancelдахгүй байх хэрэгтэй болно. Аа би нэр юу гэж бичих мартсан баг. Түнээс олж авах. Delete dot return болоо. Oh come on. Зэрэг control болж байна. Control болж байна. Controller. Биш. Controller. Зөв. Аа, энэ миний хүсэж байгаа зүйл. Одоо control дараагүй энэ асуухгүй шууд replace хийх гэсэн. Энэ бороо. Энэ бороо. Яагаад энэ false болчихсон байдг юм бах та. Control хамгийн сүүл дарагдсан гэсэн app event нь ажилласангүй. Энэ app event ажилласан. Яагаад тэгэхээр саяны нөгөө нэг blocking code-наас орж иж бас болох юм. За тэгвэл би энэ дотор ямар ч байсан энэ false болгочих яах вэ? Одоо энэ бол найдвартай ажиллана. Ямар ч байсан би контрол төслөөр дарцсан байгаа үед бол хэрэв энэ on key app гэдэг ивент нь ажиллахгүй саяних алгасаад өнгөрчихөж байгаа бол саяны блок хийгдсэн оронд тийм үднэс би үнийг дахиж яахын тулд control key down false буцаагаад би асан ичлээ. Before unload гэдэг function дотор. Okay, save. Reload. Зэрэг одоо би control R дарахад асууж байна. Зөв. Одоо зүгээр дарахгүйгээр. Yes. Зэтчл энэ чигээр нь ингээд одоо үлдээ. Энэ бол одоо ханда миний төр зүрийн шийдэл одоо яа чи ямар ч байсан би хичээл зааж байгаа үедээ услаар control W дарж яг ярэнд орсон халуурц хийж байгаа би хурд тавьж байгаа үедээ нэг файл ахах гэж control W дарчдаг гэнгүүт но тав мэн хаагдаад стрим мэн зогсоод бүх юм байхгүй болоод ийм проблем бол яг өмнөх сургалтын дээр бол үүссэн гэж ремотор одоо би Windows компьютер дээрээс би веб дээр наласаа ремотор хичээл зааж байгаа үед яг ажиллаж байгаа үед юм зөвлөд болсон. Тэгэхээр ямар ч байсан тэр проблем одоо бол болохгүй байх гэж би санаандгүй control W дарах юм бол эй гарахыг хүсэж байна уугүй юу? Browser надаас асууж байгаагүй би cancel чинь. Окей, ямар ч байсан төр зүйл шийдэлтэй дараагийн видеон дээр би
сервер зал дээр үүнийхээ яг дараагийн видео дээр янцлаж чаж чинь. Тэгээд би одоо хэсэг хамраад дараагийн видеого рекорд хийх болно. Тэгээд дараагийн танд дээр уулзлаа. Баярлалаа.